Урнастай цагааны давг дурч хүүн төрөлхийн зөөлөйдний хорт автартай. Хүүгийн өвчнийг Монголд эмчлэх боломжгүй гэж эмчнэр хэлжээ. Тэмээс бүгд найрамдах Солонгос улсад эмчлүүлэхээсөр аргагүй болсон байна. Давг дурч хүүгийн энэхүү өвчнийг эмчлэхэд 135 сая төгрөг шаардагдах юм байна. Түүний ээж цагаан нь өрх толгойсон эмэгтэй төдийгүй өвлийн цагт түлэн нүүрс зарж, зуны цагт мод цемент худалдаалж амжиргаагаа залгуулдаг байна. Өөрийн орлого нь хаанаач хүрэхгүй байгаа учраас Монголын элэг нэг тахан дүүсээс тусламж гуйж байна. Та бүхэн Монголын ирээдүй болсон давг дурч хүүгийн амьдралыг гэрэлтүүлж, эмчилгээнийхэн зардал багч гэсэн хувь нэмэр оруулаарай. Давг дурч хүүгийн эмчилгээний зардалд хандвийн тусламж үзүүлэх бол Хаан банкны 5009656183, Капитал банкны 4862852215, 602241 дансуудад мөнгөө илгээж болно. Цагааны давг дурч хүүгийн ар гэртэ холбоо барих утас 8870 7231 9116 7231.